그거 할까? 빗져가지고. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2024 оны 9-р сарын 6-ны өдөр дугаар 138 Дөрийн Ордон Улаанбаатар хот Монгол улсын Гавьяад цол хүртээх тухай Монгол улсын үндсэн хуулийн 33-р зүйлийн 1-р хэсгийн 7-р заалт Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 9-р зүйлийн 1-р хэсэг 15-р зүйлийн 1-р хэсгийг тус тус үндэслэн зарлиг болгох нь хэвлэл мэдээллийн салбарын хөгжилд өндөр хувь нэмэр оруулж эрхэлсэн ажилдаа өндөр амжилт гаргасан дараах хүмүүст Монгол улсын Гавьяад цол хүртээсүг бай. Гавьяад холбоочин цолоор чулууны цагаан Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн зөвлөх инженер зорилго болгосон Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөх Манай оронд Арадад Тлизи үүсэл байгуулахад манай холбоочдын үүрэг их байсан. Ялангуяа үүсгэн байгуулагчд манай холбооны инженерүүд гэдэг. Намаг Арадад Тлизийн өргөн нэвтрүүлгийн инженер болоод ирэх үед Монгол улс харцхан телевизийн системээс өнгөт телевизийн систем шилжих тэр нүсэр ажил эхэлжсэн. Тэрнээс эхлээд тэгээд өнгөт телевиз дараа нь тоон технологи шилжүүлэх ер нь Арадад Тлизийн техник технологийн үе үеийн одоо шинжил хөгжилтөнд гар бие оролцож явсантай их баяртай байдаг. Тэгээд ер нь бол юу штэ одоо 37 жил ажиллаа өргөжлүүлээд Арад Тлизийнхаа сургуульд бас мэрэгчлэрээ багшилж байгаа. Манай оронд мэдээллийн технологи бол маш их хурдтай хөгжиж амжилттай яваа гэдэгт би итгэдэг. Тэгээ энэ бол бас манай холбоочдын холбооны инженеруудын энэ суурийг тавьж өдөөд хүргэж байгаа гэж бодож байна. Тэгээд өнөөдөр энэ гавьяад холбооч гэдэг цолыг авсандаа маш их баяртай байна. Тэгээд дээрээ сарж байгаа ээж аав мань, дэрэгд мэн тусалж байгаа гэр бүлийнхэн, үр хүүхдүүд, амт нөхдүүд, багш нар мөн сайн нартаа маш их баярлж байна.